Монгол хэмээх тусгаар тогтносон улсын суудсан бид мөн. Мөн үний юм бол Монголоог их үзлийг түгээн дэлгэрүүлэх нь бидний дээд үүрэг. Эх орноо таник тодорхойлооч. Түүхээ бодсон чиг зардах гэтэр нь юу? Хятад руу. Малчтай амьдрал маш хүндэрч байгаа нэг нүдэн дээр харагдчихсан. Эх орнодоо боос ой шатахгүй байна гэж тий. Эх орноосоо бид нар хизээч авахгүй. Ижидээ яаж хандна? Тэр чинь л эх орон. Монгол хүн араатантай зов амьдарч байгаагүй. Шавж гэдгийг шавж болгоод ингээд нэргүй хин хийсэнд олдохгүй. Баян хүн гэдэг бол байгаль амьд сэтгэл хангалуун баян хүн гэж байна. Эх орон ч үйлс. Өнөө цагт хөндлөн утга. Тэгвэл үүнийг ирээдүйн цагт тэгш утга болгох нь энэ нэвтрүүлгийн туйлын зорилго. Сайн байцгаана үзэгчдээ, хөндлөн утга нэвтрүүлгийн энэ удаагийн зочноор Global Innova дунд сургуулийн гүйцэтгэх захирал Баатар Зулыг урьж оролцуулад байна. За ингээд их сургуулийн захирал мөн түнчлэн шинэ инновацийн нэвтрүүлэхийг зорж байгаа, мөн шинэ технологи, шинэ боловсролоор олон сайхан мэдрэгчлийн бэлтгэхийг мөн зорж байгаа сургуулийн захиралтай уулзсных тий. Нэг том дэлхийн дахны гол сэдв болоод байгаа нэг сэдвийг эхлээд хөндөх ёстой. Тэр юу гэхээр аж үйлдвэрийн 4-р аян гэж дэлхийд даяар өрнөж байна. Энэ Монголд ямар байдлаар орж ирж байна? Юунд нөлөөлөх вэ? Таны үзэл бодол, байр суурь ямар байна? Дэлхийн хандлага Монголд ер нь хэрэгжиж чадж гэж үзэж гинүү? Хэрэгжүүл яах вэ? За тэгэхээр дэлхийн нийтээрээ аж үйлдвэрийн 4-р хувьсгалын одоо яг ер нь цунд яг хувьсгалын дунд нь бид нэ алхаж явна л да. За энэ ер нь хүн төрөлхтний түүхийг ингээд аваад үзэх юм бол аж үйлдвэр 1-р хувьсгалын үед уурын хөдөлгөөр гарч ирснээс эхлүүлээд тий. А хүний амьдрах орчин, аж хөдөлмөрийн орчин, бүтээмж бүхий зүйлд өөрчлөлт гарч ирсэн байна. За тэгээд тэрний дараа механик шилжилтийн 2-р хувьсгал явагдаад тэгээд автомашин тий бөөндөр нүүлдвэрлэх гэдэг. А гэтэл 1980-ад оны үеэс эхлүүлээд аж үйлдвэрийн 3-р хувьсгал явагдаад компьютер гэдэг энэ зүйл хүн төрөлхтний түүхэнд орж ирж байна. За өнөөдөр баг энэ дэлхийн ертөнцийн тэр чигээрээ аж үйлдвэрийн 4-р хувьсгалын одоо дунд нь очихсан явж байгаа. Монгол бас ч гэсэндээ үүнээс хоцроогүй. Бид нар ч гэсэндээ аж үйлдвэрийн 4-р хувьсгалын яг тэр үр нөлөөнд орчихсан дунд нь явж байна л да. За одоогоос 15-20 жилийн өмнө байсан ажлын байрууд өнөөдөр байхаа болсон байна. А гэтэл 15-20 жилийн өмнө огт байгаагүй ажлын байрууд огт тийм ойлголтч байгаагүй тийм одоо шинэ мэрэгчлүүд өнөөдөр бий болж гачсан байна. Тэгэхээр Монгол улс бол энэ аж үйлдвэрийн 4-р хувьсгалын одоо энэ процессд бол дунд нь хөл нийлүүлэн алхаж байгаа. Өнөөдөр бид нар химэл оюун ухааны чиглэлд маш олон компаниуд, стартапууд ажиллаж байна. За мөн компьютер технологи, үүлэн тооцоолол. За ер нь бол энэ 4-р хувьсгалч бол үндсэндээ энэ технологийн нөлөөллөөр ялангуяа компьютер технологи, робот технологи, биотехнологи гэдэргээд энэ технологийн асар хурдтай хөгжлийн үр нөлөөгөөр ажлын байр, хүний амьдрах орчин бүхий л зүйлүүдийг өөрчилж байна л да. Энэ бүхний дунд бол монголчууд бид нар бол ер нь амжилттай алхаж яваа. Гэхдээ энд хийх зүйлүүд бас цаашдаа олон байна. Ер нь тэгэл одоо яг энэ 4-р аян байна. Монголын нөхцөлд яг аль салбарт илүү нутагч чинь гэж та үзэж байна? За, ер нь бүхэл талбарт ер нь нөлөөлөл үзүүлж байна л да. Жишээл өнөөдөр ухаалаг гар утас хэрэглэдэггүй монгол хүн байхгүй болж байна. За, 8 настай болчраас 80 настай буурлык хүртэл бүгд тэ ухаалаг гар утас хэрэглэж байна. Өнөөдөр харилцан холбооны маш шинэ төвшөнд бол монголчууд гарчсан. За, Facebook хэрэглэдэггүй одоо ер нь өвөө минерч ер нь байхав ялж байгаа шүү дээ. Гэт ингээд давад үсэх юм бол бүхий талбарт бол энэ тодорхой юм шигэрд явж байна. Гэхдээ бид нар тэргүүлэх төвшөнд бол энэ очиагүй байгаа. Өндөр хөгжилтэй орнуудын тэргүүлэх төвшөнд бол бид нар очиагүй байгаа ч гэлээ өнөөдрөөс бид нар тэдэнтэй мөр зэрэгсэж алхах хэвээр. Тэр ирээдүйд бид нар бэлтгэх хэвээр. Манай сургууль гэсэн ер нь яг энэ дээр илүү анхаарч байгаа. Өнөөдөр бид боловсролын салбарт одоо би жишээ татъя л да. Боловсролын салбарт ялангуяа дунд баг энэ боловсрол энэ талбарт
Монгол улсын одоо өнөөдөр дийлэнх сургуулиуд маань бол ер нь 20-р зууны энэ модель дээр парадигмаараа явж байгаа. Хуучин загвараар ингэ явж байна л дээ. А гэтэл өнөөдөр урд дүмн байгаагүй технологинд масар хурдтай өөрчлөгдөж байгаа энэ нийгэм маань нэгэн хэвийн одоо үйл ажиллагаануудын бүгд нь автоматжуулахны үр нөлөө нь нөгөө 1-2-р ач үйлдвэрийн хувьсгалын үед байсан тэдэнд зориулагдсан одоо орж ирсэн нөгөө боловсролын систем, сургалтын арга барил, үйлдвэрийн ажилчдыг одоо бэлтдэг байсан гэж одоо муугар хэлбэл тэ тэр систем маань өнөөдөр бүтээлч байдлыг илүү нэг шаарддаг болсон энэ цаг үед ажиллахаа билж байгаа. А гэтэл одоо манай сургалтын арга зүй, боловсролын систем энэ бүхэл зүйлүүдийг ингээд сайтар үзэх юм бол хоёр аж үйлдвэрийн 2-3-р одоо хувьсгалын үеийнхээ моделс бас бүрэн гарч чадаагүй. А мэдээж гарахаар оролцоод бол хийгдэж байгаа. За тэр оролцоодын нэг бол манай сургууль дээр бас явагдаж байна. Одоо ялчгүй нөгөө түрүүн та хэллээ шүү дээ. Аж үйлдвэрийн 4-р хувьсгалаас улбаатаагаар өмнө байсан ажлын байрууд байхгүй болж байгаа. Тэгвэл эсрэгээр энэ хувьсгал гарч ирснээр бий болсноро ортос байгаагүй шинэ мэрэгжлүүд гарч ирж байгаа. Тэгвэл энэ мэрэгжлийг Монголд нөтгшүүл бий болгох нь гол суурь нь өөрө боловсролын салбар. Тэгвэл танаас сургууль энэ салбар тэргүүлж яваа, тэргүүлэхэд зорж байгаа шин технологи нэвтрүүлж байгаа шин мэрэгжлэр ч юм уу нэг шин сургалтын хөтөлбөрийг босруулаа аваа явж байгаа. Сургуулийн захирал хүний хувьд энэ тал дээр нэлээд дэлгэрэнгүй мэдээлэл өгөх бах. Ямар ер нь чиглэлийн мэрэгчлүүд шинээр төрж ийн, та бүхэн сургалтын арга барил дээр ямар шинэлэг байдал яг энэ хувьсгалд тохируулаад зохицуулж ингэж өөрчлөлт хийж байгаа. За яг манайх ч бол одоо ихтэй сургууль биш. Манайх баг ерөнхий боловсролын сургууль л да. Тэгэхээр ерөнхий боловсролын сургуулийн хувьд бол хүүхдэд ерөнхий одоо нэг суур боловсролыг нь олгох нь гол чиглэл байна. За яг ингээд нөгөө шин тутам гарч иж байгаа мэрэгчлүүд ингээд аваад үзэх юм бол зөндөл олон байна. Одоо урд нь одоо жишээлбэл та бол одоо хэвлэл мэдээллийн хүн аягүй сайн мэддэж байгаа бах. Social influencer гэдэг юм бол 20 жил өмнө тийм ойлголт байсангүй тийм. Өнөөдөр бол маш хүчтэй болчихсон байх жишээ нь. Ингээд ярих юм бол зөндөл олон юм байна. YouTuber гэдэг ухагтхан 20 жил өмнө байгаагүй шүү дээ. Гэтэл өнөөдөр маш хүчтэй болчихсон байх жишээ. Яг танд ойрхон сэтгэвийг хүндэж байгаа юм. Аа тэгэхээр одоо ирээдүй маргааш яг 5 жилийн дараа 10 жилийн дараа яг ийм нөхцөл байдал үүссэн байна гэдгийг урьдчилж тамгалахад маш хүндрэлтэй болчиход байгаа. Одоо аж үйлдвэр 1-р хувьсгалын үед, 2-р хувьсгалын үед, 3-р хувьсгалын үед магадгүй 20 жилийн дараа 30 жилийн дараа дэлхийн ертөнцийн нөхцөл байдлыг хүмүүс тамгалахад арай амархан байсан. Өнөөдөр гэтэл хөгжлийн хурдс маш хурдтай явж байна. Өөрөөр хэлбэл тодорхойгүй нөхцөл байдал, тодорхойгүй ирээдүйд хүүхдүүдийг бэлтгэх хэрэгтэй болж байна. Тэгэхээр тэр хүүхдүүдэд ямар шаардлага тавих вэ? Илүү бүтээл сэтгэлгээ, илүү альфа зүйлийг тунгаан бодож, эргцүүлэн бодож ингэж явах тийм сэтгэлгээ их шаардж байгаа юм байна. Тэгэхээр 21-р зууны иргэдийг бид нар бэлтгэх хэрэгтэй болж байна. 21-р зууны иргэдэд өнөөдөр тавигдчихж байгаа шаардлагууд тэдний эзэмшсэн байх ёстой тэр ур чадварын талаар өнөөдөр дэлхийн нийтээр маш хүчтэй яригдаж байна. За жишээлбэл 4C чадвар гэж ярьж байна л да. За энэ 4C гэдэг маань бол одоо англи хэлээр C үсгэр хэсэл 4 байхгүй юу? За эхнийх нь creativity гэж. Яг энэ бүтээл чанар. А бүтээл чадварыг бид нар хөгжүүлэх ёстой болж байна. Хүүхдүүд өөрсдөө бүтээлчээр альфа зүйлд ханддаг, сэтгэдэг. Яагаад энэ болохгүй? Яавал илүү их дэвшилттэй зүйлийг бий болгож болох уу? Тэ? Одоо 1-2-р аж үйлдвэрийн хувьсгалын үеийн одоо боловсролын системээр болно. Тухайн хүүхдүүд одоо их хвчлэн альфа зүйлийг цээжлэх, тэ? Цээжлэх. За тэгээд багш тухайн хүүхдэд бэлэн байгаа тэр тухайн мэдээллийг тамжуулж өгөх. Ийм одоо арга зүй, ийм парадигмаар явжсэн бол одоо эсрэгээр нөгөө багш төвтэйгээс сурагч төвтэй илүү нөгөө хүүхдүүдийг задлах, өөрсдөөр нь бүтээлч үйл ажиллагаануудыг хийлгэх. За одоо энэ иймэрхүү бүтээл сэтгэлгээг задлах нэг арга зүй юунд байдаг хэрэг төсөл суурилсан хичээлүүдийг бид нар явуулдаг. За төсөл суурилсан одоо та бид хоёр энд химик комитетэд
сочдог. За одоо манай сурагчид намр болгон хэрийн судалгаа тайллгаад хийчих. Хэрийн судалгаа тайллаар нэг газар очиход байгалийн ухааны хичээлүүд нь бүгдээрээ интеграцлын хэлбрээр явагдаад тэгээд тэнд очиод хөрсний дээж аваад усны дээж аваад за химик кандидат сууж авч зөвхөн химик хийгийн салгаж ярьж байгаа юм л та. Тэгээд тэрнийг авчраад тухайн дээжээ энд оруулалт оруулах. За энэ ч бүхэл одоо тийм химийн туршид судалгаа хийхэд шаарлалтаа бүх тонд хөрөмжүүдийг бид нар бэлдсэн байж байна. А бүх бодисуудаа бид нар бас хэрэглээв чинь. А мэдээж энэ туршид судалгааг бол мэрэгжлийн багш нар, мэрэгжлийн лаборатууд завсарлагаар хара хяналтанд ор югдж байгаа нь ойлгомжтой л да. За энэ дээрс яах вэ гэхэд хүүхд тэрнийг хараад аа энэ дээр ийм мөн чанар байт юм байна. А ийм шин чанар илэрчин тий. Одоо энэ чэнээс нөгөө critical thinking буюу эргцүүлэн бодох чадвар энэ чинь эргэж байгаа. Тэгээд тэн дээрээсээ а энийг ингүүл яах вэ? Тэрнийг тэгвэл яах вэ? А яахад энэ ийм байж болохгүй гэж. Эргээгээд нөгөөдхөө ургуулн бодож сэтгэж а задлан шинжилээд за олон хөлбөрүүдэд гаргаж ичих. За ингэхдээ багаар хамтарч ажиллана. Баг болон хуваагдад хамтарч ажиллаад би бинтэйг ухаан бодлоо уралдуулж эхэлнэ. Уралдуулаад эхлэхээр яах вэ? Тухайн хөвгт бусдаагаа хамтран ажиллах чадвар боيو collaboration гэдэг юм чадвар. Одоо гурав дахь зүйл гараад ирж штэ. Collaboration гэдэг энэ чадварыг хамтарч ажиллах энэ чадварыг суралцж эхэлнэ. За аль болох одоо манай сурвалж бол аль болох олон соёлын хүмүүсийг бид нар хамруулахыг эрмэлзэж байгаа. А гэхдээ яг өнөөдөр нөхцөл байдлаар бол манда Монгол хүмүүс байгаа. А гэхдээ манад жишээлбэл дэлхийн янз янзын улсад төрж өссөн хүмүүс бас нэлээд баг. А ингэж явахаар зэрэг бас олон соёлын үр нөлөөг авчихсан хүмүүс байдаг учраас энэ маань янз янзын бодол сэтгэхүйтэй хүмүүсттэй хамтарч ажиллах энэ чадрыг бас эзэмших ийм зүйл гэж хэж байгаа. За дээр нь энэ бүхэл зүйлүүдээрээ нөгөө хүүхд маань тайлбар гаргана. Яг л одоо судалгаа хийгээл шинжилгээ хийгээл ингээл тайлбар боловсруулаад тайлангаа бичээл тэгээд тайлангаа хамгаалдаг шиг тий. Тайлангаа хамгаалж эхэлж байгаа. Одоо хээрийн судалгаатай аяллагаа тайлангаал тайлангийн хичээлгээд тусдаа бид нар зөвхөн боолдог. Тэрэн дээр багш нар орж ирнэ, бусад ангийн сурагчдад нар орж ирнэ. Хүүхдүүд маань багаараа гарч ирээд өөрсдийнхөө хийсэн бүтээсэн зүйлүүдийг төслүүдийг тэнцээ ингээд хамгаална гэсэн үг л тэ танилцуулна. За энэ дээр чи илтгэж чадварууд нь гач ирж байгаа юм. Тэгэл хүүхдүүд мэдээж хэрэг чи анхны дорлолтууд нь өвч чахар зэрэг алдаа гарна. Тэгээ алдаан дээрээс суралцсан олон зүйлүүд гач хийж байгаа. Дээр нь энэ бүхэл зүйлүүд энэ одоо үр нөлөөгөр харилцааны хүч чадвар тэр хүүхдүүд бас суралцж байгаа юм л да. Өөрөвл дөрөвдөгсөй буюу communication гэдэг энэ skill-ийн чи гач хийж байгаа юм л да. За тэгэхээр энэ бүхэл зүйлүүд ингэж явагдаад сургалтын энэ арга технологийн үед нэлээн хүүхдүүдийн ур чадварыг суулгах гэдэг юм зүйл их гарч ирж байгаа. Тэгэхээр 21-р зууны боловсролд 20-р зууны боловсролд маш чухал тооцогддог байсан нэг чанар нь өөрчлөгдөж эхэлж байгаа. 20-р зууны боловсролд 19-20-р зууны боловсролд академик мэдлэгийг хүүхдэд эзэмшнэ гэдэг бол маш чухал ийм байр суурьтай байла. Тийм учраас багш нар сургуулийн зүгээс тухайн хүүхдэд альва мэдлэгийг уламжлуулан үлдээх, дамжуулах, альва зүйлийг цээжлүүлэх, тийм энэ бүхэл зүйл дээр их анхаардаг байсан бол 21-р зуунд цаг үеэд хагаад илүү ур чадвар гэдэг зүйлийг эзэмшүүлэхэд анхаарч байгаа. Манай сургууль яг энэ бодлогыг, зарчмыг баримталж ажиллаж байгаа юм л да. За тэгэхэд цаашаа ингэ бүр дэлгэрүүлээд явбал одоо жишээлбэл боловсрол 4.0 гэдэг ийм томьёолол бий болоод болцсон байгаа. Дэлхийд одоо ер нь тэгэж явж байгаа education for гэдэг. Гэтэл тэр боловсрол 4 гэдэгт яг юу чухал байгаа юм бэ гэвэл яг хөө 8 зүйлийг ингэ чухал тооцоод за ийм зүйлүүдийг одоо бид нар хүүхдүүдтэй зааж сурах шаардлагатай байна. Сургууль боловсролын байгууллагууд энэ 8 зүйл дээр ингэж явах хэрэгтэй байна гэж. Гэтэл яг түрүүний биний дурдсан зүйлүүд нь чад дахиад гарч ичих.
тэрний үхээр нэгдүгээрт нь инновац одоо хий бүтээхтэй инновац бүтээх бүтээл сэтгүүг нь хөгжүүлэх гэдэг. Энэ маш чухал чадвар. За энэ үгээр чинь инновац бүтээх бүтээч чадварыг нь хөгжүүлэх гэдэг энэ чадварыг хүүхд эзэмшснээр ирээдүйн энтерпренеруд бий болж байна. Ирээдүйн зохион бүтээчдүүд бий болж байна. Инженерүүд ч яаж гарч ирж байна. Ирээдүйн одоо инновац шинжилгээүүдийг бүхий л талбаруудад хийх тэр мэрэгжлтнүүдийн уг суур чадварууд нь энд бүрдэн суурж гэж байгаа. За тэгэл харилцааны уг чадвар гэж яригдчихэ тэ. Өнөөдөр одоо сүүлийн 15-20 жилийн туршид IQ гэж ярихаас илүүтэй EQ буюу сэтгэл хөдлөлийн оюун ухаан гэдэг энэ зүйлийг хөгжүүлэх нь маш чухал байна гэдэг энэ зүйл маш их яригдж эхэлж байна. Энэний салхгүй нэг хэсэг юу гэхээр зэрэг харилцааны уур чадвар. Ер нь өнөөдөр техник уур чадвараас илүүтэй харилцааны уур чадварыг хүн сайн эзэмшсэн байх нь. Гэтэ мэдээж техник уур чадварыг үүсгэхгүй л те байх ёстой. Гэтэ харилцааны уур чадварыг сайн эзэмшсэн байх нь альва ажлаа бүтээх, альва ажлыг амжилтанд хүргэх тэр гол түлхүүр болж байгаа. Тэгэхээр энэ мэдлэгний боловсролын салбар тэр чигээр ингээд өөрчлөлт шинжилтүүд явагдаж байна. Дэлхийд аяар явагдаж байна. Өнөөдөр Монголд ч гэсэн тэр явагдаж байна. За тэр одоо шинжилэл тэр шинэ моделийг хэрэгжүүлэх энэ аянд бид нар бас түүч хийлгэж ийм байр суурьтай байхаар бас ирмэлцэж байгаа. Тийм ч учраас манай сургууль дэлхийд манлайлах Монгол иргэний бид бэлтгэнэ гэдэг ийм зорилготой энэ зорилгын хувь хүрээнд ажиллаж байна л да. Та бас миний асуултанд бас тодорхой хариуллаа шүү дээ. Жишээтэйгээр тий. Суурийг бэлтгэж байна гэж. Дөрвөн сэд тулгуурлаад бүтээлч гэдэг нэг ухат хүнийг бий болгож байна. Дараагийн дараагийн ойлголтонд та хэллээ. Суур хүмүүжлэг гэж зүйлийг хэллээ шүү дээ. Одоо манай Монголын 30 жилийн яваад ирсэн түгийг харахад суур хүмүүжлэг гэдэг зүйл улсын салбарт орхигдсон гэдэг ойлголт нийгэм даяараа байна. Тэгвэл та энийг өөрийнхөө сургуулийн онцлог гэж хэллээ. Тэгээ боддоор бас тий яг ингээд жишээн дээр тулгуурлаж хэл ярилцэлт хойлоо. Яагаад тэгэхээр эцэг эхчүүд бодит баримт гэх юм уу бодит яриа одоо яг энэ нөхцөл байдал дээр яаж ажиллаад байгааг тийг л хүсдэг шүү дээ. Тэгэхээр ер нь ингээд эргээд харахад та захирал хүний хувьд ямар нэгэн арга хэмжээ болно, ямар нэгэн уралдаан тэмцээн болно, ер нь бусад сургуулийн хүмүүсттэй ингээд нийлээд байна. Юугаар онцгорч ин танаа хүмүүс. Эсвэл тэр бүтээл шангаараа юм уу? Эсвэл тэр суур хүмүүжил таараа ингээд талаараа юм уу? Тэ танд ямар мэдрэмж төрдөг вэ? Ямар бахархал төрдөг вэ? За би сургуулийнхаа сурагчдаараа бол үнэхээр их бахархдаг. Манай сургуулийн сурагчид за яг мэдээж бусад сургуулийн сурагчид дотор маш сайн давуу талтай олон хүмүүс байгаа. Манай сургуулийн сурагчдын нийтлэг нэг анзаарэгддэг зүйл бол маш чөлөөт сэтгэл гээд. Чөлөөт байдал. За яг зарим үедээ бид нар бас баланс хийж зөв тохируулахгүй бол бас нөгөө тал руугаа хэд чөлөөтэй байдал руугаа ингээд хамлагаа хазаачих гад идэг. Тэгэхээр зэрэг бид бас тэрэн дээр их анхаарч байгаа. Өөрөвлөлт ур чадварыг эзэмшүүлэх энэ хөтөлбөрөөр хэрэгжүүлэхийн зэрэгцээ академик мэдлэгийг бас зэрэгцүүлж ингэж авч явах. Энэ балансыг тохируулах гэдэг энэ зүйл дээр бол маш их ач холбогдол өгч байна л да. Тэгэхээр эцэг эхчүүдийн зүгээс одоо бас анзаарэгдэж байгаа зүйл бол ялангуяа хүүхдийн суур хүмүүжил гэдэг асуудал дээр бол нэлийн анхаармар зүйл олон харагддаг. Өнөөдөр бид нэгэд сургууль 21-р зууны иргэдийг бэлтгэхээр ингээд нэлийн ажиллаад байдаг. Гэтэл хүүхдийн суур хүмүүжил, хүүхдийн бодол хандлага гэдэг зүйл хаан төлөвшлөө бийжлээ болж нэхэр гэр бүл тоггүй. Гэтэл эцэг эхчүүдийн маань бодол сэтгэхгүй. Гэтэ бүгд гэж юм биш л дээ. Ерөнхийдөө бодол сэтгэхгүй юмуд маань энэ шинжлэлд бас бэлэн биш байгаа хандлага анзаарэгдэж байна. За дээр нь одоо яг бас бид нар бас сүүлийн 30 жил та хэллээ л дээ 30 жил. Гэтэл энэ 30 жил маань Монгол улсын хувьд бас амаргүй 30 жил байсан. Нух чаатай, тий алдаатай, оноотой. За тэгээ тэр болгонд ингээд нийгмийн хоригдлогдсон стрессийн асуудал байна. Алдсан онсон зарим нэг нь одоо ялангуяа 1990-ад оны үед одоо боловсрол хүмүүжлийн авч олж авсан олон эцэг эхчүүдийн өнөөдөр хүүхдүүд нь
дунд сургуульд сурж ин л да. Гэтэл тэр тухайн үед байсан нийгэмд тухайн одоо хүмүүжил бие хүний олж явахта хуримтлуулсан бодол одоо дадлага туршлах нь нэлээд тийм дутуугийн мэдрэмж өндөртэй тийм зүйлүүд анзаардаг. Одоо жишээлбэл за би эмч болохыг хүсдэг байсан. Гэтэл над тийм боломж олгоогүй. Аа би хүүхдэд одоо эмч болгоно. Гэтэл хүүхдэд нь байгаа ур чадвар нь сонирхол сонирхол өөрчлөж байгаа. Тийм зүр зүрнэ. Тэгэхээр чи ур чадвар гэдэг зүйл чухал та. Тухайн хүүхдийн авьяастай сонирхолтой зүйлдээ тухайн хүүхд ирээдүйд маш өндөр амжилт үзүүлэх боломжтой. Дээр нь хүн өөрийнхөө хийж байгаа ажлаас ад шаргал явдаг байх хэрэгтэй. Хүн өөрийнхөө амьдарч байгаа амьдралдаа сэтгэл хангалуун, илүү их тэндэ дурлаж, илүү их цаашгаа хүсэж тэмүүлж, тэ бахархаж ингэж явдаг байх хэрэгтэй. А түүнээс биш хин нэгний хүслийг биелүүлж, хин нэгний гүйцэлдэггүй нөгөө мөрөөдлийг биелүүлэх тийм үүрэг энэ дэлхийн хорвоодл хийх нэг ч хүнд байхгүй. Тэгэхээр иймэрхүү зүйлүүд бас нэлээд анзаарэгдэж байдаг. Тэгэхээр эцэгчүүд маань ч гэсэн бодол сэтгэлгээ, манай багш нар ч гэсэн бодол сэтгэлгээ, сурагчид маань ч гэсэн бодол сэтгэлгээгээ өөрчлөлт шинжилж одоо энэ 21-р зуун руу аж үйлдвэрийн 4-р хөсөл руу ормоор байна. А ингэж байж бид нар дэлхийд тэргүүлэг тэр улс гүрнүүдийн зэрэгт очиж чадна. А бидний бодол сэтгэхүй хандлага бүхэл зүйд бэлэн болохгүй бол бидэнд 1000 сайхан гар утас байгаад 1000 сайхан iPhone бариад тэнд очиж чадахгүй шүү дээ. За мэдээлэл технологи эд хөгжиж байгаа. Дэлхийд мэдээлэл технологийн аж үйлдвэрийн нийлсэн 4-р ай өрнж байгаа тийм. Энэ цаахан шин ирээдүй одоо бэлтгэх, тэр сэтгүүг суулгах, тэр ур чадрын ихний академик буюу суур боловсрол мэдлэг олох танхимд хоёулаа сууж байна. Та тэр үйл хөдөлгөөг бас энд гардаж хийж байгаа, багшилж байгаа хүний нэг тийм. Танаа одоо өрөө багш байна тийм үү? Think big, learn fast гэдэг. Тэгэд энэ чиглэлээр танаахан их явж байна. Тий. Ер нь бол дэлхийн хэмжээнд сэтгэд тэгээд дэлхийн дээр асуудлыг одоо олж харангуйта хурдан суралцаад тэгээд жижиг асуудлыг барьж аваад тэгээд тэрнээсээ шийдэл гэж одоо энэ хувьсгал болгон ингээд дөрвөн хувьсгал явагдлаа гэж байна. За энэ ч бол одоо тэр 4-р хувьсгалын дотор ч бас их ахад олон хувьсгалууд байна тий. Бид нар ингээд A1 гэдэг компьютер бол ингээд хүндрэлтэй таах хийсэн. Тэгэхээр өнөөдөр нь дэлхийн хамгийн том компаниуд болох тий. Facebook, Microsoft, Apple гэдэг компаниуд шин зах зээл бий болсон байна. Интернет гэдэг технологи биднэрт хүрд ирсэн. Одоо бидний өнөөдөр хамгийн өндөр үнэлгээтэй байгаа нөгөө Facebook, Google гэдэг шинэ юм одоо компаниуд үүсгэж шинэ. А тэгээд одоо бид төрүнж ингээл одоо бөөнөрөө яаж байгаа нөгөө блокчейн гэдэг технологи. Тэгэнгүүт тэн дээр крипто currency гэдэг маш том. Тэгэхээр шинэ технологи үүсэх болгонд, шинэ хувьсгал болох болгонд яг хуу тэн дээр маш том хэмжээний одоо зах зээл бий болж байгаа гэсэн үг. А тэгээд тэр зах зээл шинэ зах зээл бий болж байгаа гэдэг чинь тэнд бол ахад шинэ боломжууд байна. Бид нэр одоо нэг гарааны цэгээс ижил эхлэх боломж. А тэгэхэд дэлхийн тулд яах хэрэгтэй вэ гэхээр бид нар одоо ирээдүйд болсон хүүхдүүдээ тэр мэдлэг бэлтгэх хэрэгтэй л. Одоо энэ лабораторид ер нь өдөр тутмын хичээл сургалтын үйл ажиллагаа ямар хөө байдлаар өрнөх үү? Хүүхдүүд маань юун дээр илүү төлхөө сонирхолтой байдгийг багш хүний хувьд ер нь ямар задлан шинжил хийж байгаа вэ? За манай сургуулийн хувьд болохоор Кембрижийн хөтөлбөртэй. За тэгээ тэр хөтөлбөр маань одоо бага одоо сургуулиасаа гэсэн 5-р ангиасаа эхлээд ACT starter гэдэг Кембрижаас бэлдсэн тэр хөтөлбөр хөтөлгөөний дагуу бол хүүхдүүдэд энэ компьютерийн хэрэглээний одоо хичээлүүд ингээд орж байгаа. А одоо ахлах ангиасаа эхлээд хүүхдүүд маань одоо энэ бүх одоо саний яаж байгаа технологи тэг хиймэл оюун ухаан байд юм уу? Одоо блокчейн үү юм уу? Эдрийн гол суурь нь болохоор алгоритм гэж зүйл байгаа. А тэр одоо код бичих гэдэг юм. А тэр зүйлийг бол заа. А тэгээ чаашлаад бол одоо бас хиймэл оюун ухааны одоо хичээлүүдийг өнгөрсөн жилээс бол бас орж эхэлсэн байна. Ер нь үүнд бас хамааралтай одоо сүүлийн үеийн сансарлуу тий хувийн компаниуд Elon Musk жишээ тий энэ нисч эхэлж байна гэдэгтэй ажиллах ингээд салбар салбарлал явж байна л да. Үүнийг дагаад нөгөө тэрийг сонирхдаг хүмүүс бас нэмэгдэж байгаа хүүхдүүд тий крипто валют байна. Тэр нөгөө код бичлээс эхэлнэ. Дээр нь нөгөө дижитал шин нэрэн байна. Тэгээ нөгөө 5G гэл ингээд айгүй олон юмнууд байна л да. Тэгэхээр энийг ер нь яаж учрын бол та бүхэн багш хүм та танаа сургуул зааж босруулт эсвэл ангид хуваад гэм үү эсвэл чиглэл чиглэлээр нь заа тэгм эсвэл яа тэг ин анги ах тусам өөрчлөлтгөө. За ерөнхийдөө бол
хүүхдүүдээ бол ахлахангийн хүүхдүүдээ бол нөгөө яг одоо хичээл сонголтууд хэлгэн. Чи яг одоо биотехнологиор явах гэж байгаа юм уу тий? Одоо мэдээллийн технологиор явах юм уу? Одоо хиймэл ингээд асуух юм уу? Сонголтыг эхлээд хичээл сонголтууд энэ. А тэгэхээр хүүхдүүд маань тэр хичээлийг сонгоод илүү гүнзгэр хэч хүүхдүүд маань тэгэл ороод ирдэг гэсэн юм тий. Тэгэл тэр чиглэлээр яваад ах. Ингээл цаашаа хахаад явах төгсөн. Тэгэл гүнзгэрэл одоо тий төгсөн төгслөө яваал. Тэгээд хамгийн гол нь бидний одоо гол одоо амжилт гэх юм бол одоо топ сургуулиуд хүүхдүүдэд элсүүлж оруулах тий дэлхийн хэмжээний топ сургуулиуд элсүүлж орох. А тэгээд тэр сургуулиуд очоод тэр хичээлүүдийг үзэх тэр суур мэдлэгийг өгөх тийм ээ. Одоо Монгол хүүхд очоод яг нөгөө академик мэдлэгээ одоо гадны хэл дээр авахт нь бид нар энэ Монгол дээрний хүүхдүүд маань үзэж юм бол очоод үзэхэд илүү одоо хялбар төхөм болно гэсэн. Мэдээж танд багш хүний хувьд танаа сургуулийн хувьд ч гэсэн бахархал байгаа мэдээж. Тэ олон улсын ямар сургуулиуд сурж байгааг гээл та бүхэн бас араарсан мэдээл хараа суудаг баг. Энэ бас та бүхний бахархал баг тийм ээ. Гадаадын сургуулиудад танаа төгсөгчд төр бас олон байна уу? Тэ ер нь бол одоо би ингээд багш болоод одоо манай одоо энэ компьютер сайенсын чиглэлээр одоо сурж байгаа тийм Америкт ихвчлэн болоод манай хүмүүс бол Америк руу одоо явахыг ер нь зорж яаж байгаа. Ягаад гэхээр одоо энэ мэдээллийн технологи компьютер сайенс гэдэг чинь хан төвлөрч юм хэрэг Америкт тийм ээ нөгөө Google, Microsoft тэд нар бүгд л Америкт байна. Тэгээд Монгол залуучууд гэсэн тийш хэвж дээ. Тэгэхэд одоогийн байдлаар бол нэг 7 сурагч одоо Америкт байна. А Японд бас инженеринг чиглэлээр сурж байна. А Солонгост бас байна. А тэгээд энэ хүүхдүүд маань а одоо өнгөрсөн жил гэхэд л яг миний төгсгсөн хүүхдүүдээс одоо Utah-гийн их сургууль гэсэн дэлхийн топ бас чагсаалтанд ордог. Тийм хүүхд байх чинээтэй. За одоо энэ жилийн гэхдээ одоо багш хүний чинь хамгийн гол юу чинь хүүхдүүдийн амжилтаараа бахархах. Тэгээ саяхан гэхэл оо багшаа би компьютер сайенсаар одоо Торонтогийн их сургууль гээд дэлхийн топт ордог сургууль тий Канад. За энэ сургууль тэнцлээ багшаа гээд тий. Ингээл хэлэг жишээ нэ. Тэгээ саяхан бас манаа нэг одоо яг л энэ код бичээ сууж байгаа хүүхд багшаа би нэг сургуулаа бас авчлаа л гээл. Тэгээ нөгөө баярлалаа тий. Би бол наанаа нэг баярлахгүй байгаа мөртлөө цаанаа бол бас за болж энэ даа гэж. Багш хүний бахархалч тий яг сургууль төгсөлтийн тэр сар өдрүүдэд олон мэдээллүүдийг цуглуулдаг, олон бахархалт тохиолдол тохиодог тий. Тэгээ ингээд харахаар хөрсөн дээр ажиллаж байгаа хүний хувьд нэг зүйлийг мэдээж хамгийн их онцлог хэлэх баг. Монгол хүүхдийн онцлог юу юм? Ялангуяа энэ нарийн мэрэгчлэр сурах гээд байгаа хүүхэд академик боловсролыг танаад ирээд эзэмшиж байгаа хүүхдүүдээс харахад тэгээ ямар ур чадварт илүү сайн байдгийг юун дээр нь илүү анхаарвал бараг те дэлхийн төвшин шууд гарчхаар энэ ямар мэдрэмж танд байдгүй. За хүүхдүүдийн хувьд бол юу байдэ? Тоо бол их гайгүй ингээд те. А тэгэнгүүт яг дэлхийн төвшний хүн болохын тулд нөгөө хэл сурах хэрэгтэй. А тэгэхээр одоо дэлхийн төвшний хүн болыг гэвэл за мэдээж одоо нэг англи хэлч гэдэг юм уу тийм ээ энэ хэлийг бас эзэмших нь чухал. А тэгээ бүр баг боловсролын үед бол одоо нэг өгүүлбэртэй бодлогуудыг сайн боддог хөхөд ахлах ангидаа орж ирээд илүү одоо бас амжилттай одоо энэ явах тийм юм та харагддаг. Аа. Ер нь гадны барууны жишээ харахад манай боловсролын одоо заах хөтөлбөрөөс хоцорж идэг. Манайханд төчхөөр төрүүлсэн байж гэж шээтэй. Энэ бол манай боловсролын давуу тал нэг талаар мөн хоёрт манай хүүхдүүд ингэж хурдан сурдаг юм байна бас тий. Тэгэхээр энэ байдлаас харагддаг уу? Ер нь одоо энэ нарийн мэрэгжил тусмаа хүнд байх байж таараа хүн тэгж ойлгохдаг. Тэгвэл хүүхдүүд маань их хурдтай хэрэг сурж байна Монгол хүүхдүүд маань. Танаас таны шавнаар жишээ. Хурд бол ер нь бол ер нь нэг тийм амар одоо гоцс тий. Ингээд бүр юуны байхгүй юм. А хамгийн гол нь ер нь хүн юм сурна гэдэг чинь нөгөө сэтгэлээн тогтоох тэ одоо бид нар чинь нөгөө дөрөвдүгээр хувьсгал гэж байна. Энэ юм уу чинь одоо бид нөгөө Facebook тэ хүүхдүүдийг ийшин тийш нь ингээд одоо тоглоомч гэдэг юм уу тэ нөгөө хичээл номноос ингээд сарниулах ингээд элдв бодлоод байгаа. Тэгээ ер нь бол яг юм сурахын гол үндэс нь бол хүн сэтгэлээ тогтоох. Тэр элдв бодлоосаа салах. Тэг өөр юм гэсэн зоригтой байх. А тэгэхгүй бол бид нар одоо буцаад нөгөө нэг энэ их олон мэдээллийн урсгал тэ энэ олон технологийн нөлөөндөө өөртөө нөгөө өдөрдөх гэдэг юм. Тэгэхээр хүүхдүүд тийн одоо тэр сайн сурахын гол үндэс нь бол одоо хурдан удаан сурахтай биш. Өөрийн гэсэн нэг зоригтой байх. Өөрийн удирдлагатай сурах ч гэдэг юм уу тий. Тэр чадваруудыг одоо авах нь их чухал байгаа. А тэгээд зөв дадал зуршлыг өөртөө суулгах юм бол сурна. Нийгэм төгсөн тий олон хүмүүс тэгж ойлгодог зүйлийг та их гой тайлбарлаж өглөө шүү дээ. Яаруу сандруу хурдан сурахтай биш юм аа. Тэ тогтож ойлгож авч тэгээд хідэн хугацаанд хамаагүй сурж явах. Тэгээд хоёр тийл гой юм хэллээ шүү дээ та. Өөртөө удирдахдах биш удирдах хэрэгтэй гэж тийм технологид удирдахдаг гэвэл муу сурсны шижиж шахна шүү дээ. Тийм. За баярлалаа танд. Зөнгөрсөн 2 жилийн хугацаанд бид бүхэн бас
карантинд байла, ковидын улмаас, а үүнээс болж бас боловсролын салбар завсарцсан. Өнгөц байдлаар харахад гэхдээ үргэлжилсэн. Дижитал хэлбэрээр, онлайн хэлбэрээр. Энэ тал дээр та бас туршлагаасаа хуваалцаач. Ямархуу алдаа бас харагдав. Эцэгхийн зүгээс, хүүхдийн зүгээс, а дээрээс нь боловсролын салбарт маань ямар бас өнцөг харагдав. А мөн давуу тал нь юу байв? За, ковидын үеийн одоо хүүхдүүд гээд нэг бүтэн үе гараад ирж байгаа юм шиг санагдаж байгаа. Тэгэхээр 2019 оны сүүлээр 2020 оны ихэр үеийн манай одоо хүчтэй нөлөөдөд хэдийгээр дэлгэрэнгүйс ч гэсэн шууд одоо онлайн систем рүү шилжсэн. За, анх бол бид үнэхээр тулгамдчихсан. Ягд бол манай тэр онлайн платформ төдийл нэгдэггүй байлаа. А яг юуг ашиглаад хүүхдэд ямар мэдээллийг яаж өгөхөө тэр нэлээд одоо хаалттай байсан гэж хэлэхэд болно. За, тэгэл тухайн сургуулийн захиралтай ярилцаад маш аралтайгаар бид нар Zoom сургалтын програмыг ашиглаад сургалтын тэр аппликейшн ашиглаад ингээд хичээлүүдээ бол тасралтгүйгээр явуулсан. За, тэгээ эхний үедээ бол үнэхээр 4 цагийн хичээлийг 1-2 дугаар ангийн хүүхдүүдэд явуулна гэдэг бол багшч их ачаалтай, хүүхдүүд ч их ачаалтай нөгөө бага насны хүүхд ялангуяа нөгөө мэдэрч сурдаг учраас дэлгэцийн ард байгаад байгаа хүмүүс бол одоо тэр хүүхдэд мэдрэгддэггүй нэг ийм хүндрэл бэрхшээлүүд бол гарч ирдэсэн. Гэхдээ яг нөгөө цаг хугацааны юмд угаасаа суралцаад дижитал ертөнцийн хүүхдүүд гэдэг нь аянда өөр хүүхдүүд чиг одоо бид нарт ч гэсэн мэдрэгдээд арай хурдан хүлээж авчихсан юм шиг манайд бол агуулгын хоцрогдол одоо үсэгэ гэж ер нь бол бартам хэлж чадна энэ дээр бол. Та бас их гой тодорхойлт хэллээ шүү дээ. Хүүхэд мэдэрч сурдаг гэж тий. Энийг бол хүчигчүүд мэддгүүлсэн байж таараа бах тий. Ер нь ингэж амьд ажиллана гэдэг чих чухал байдаг юм байна. Давхар дижитал орчин дахиад сурчна гэдэг чинь та бүхний зорилт тий. Тэгээ дөрөвдүгээр нөгөө аж үйлдвэрийн хаянд ингэж өрнүүлж тэр дээрэ зорж ингэж тийм боловсон үчин бэлтгэхэд эхний сөрийг тавьж байгаа хүмүүстээ бас их зөвцөлдөж логт ойлгож байна. Тэгээ хоёр асуух зүйл эцэгчүүдийн зүгээс асууя л да. Эцэгчүүд мэдээж хүүхдийнхаа төлөөлөл анхаарна, тий шамдна. Гэхдээ тэг нь бас сөрөгдлийн нөлөө үзүүлдэг гэдгийг багш нар боловсролын салбарын нэг бас удаа хэлж байгаа. Та мэрэгжлийн хүний хувьд хүүхдтэй өдрөөр болон тулж ажиллаж байгаа хүний хувьд энэ тал дээр өөрийнхөө дүгнэлтийг хэлээч. Ер нь юу гэж үзэж байна? Яавал зүг байх хэвчтэй. Энэ бага насны хүүхдэд ч ер нь бол багш гэдэг хүн их чухал юм гэдгийг энэ 2 жил үндсэнд их сайн ойлгуулж өглөө гэж бодож байгаа. А хин дуртай нь хэрвээ хичээл заач төсөмд өнөөдөр бид нар агуулгын хоцрогдол үүсчлээ гэд урвайхаа суучихгүй л дээ. Ягд үл ээж аав бич үсэг тайлгсан тайлгцсан. Уншиж чаддгүй чадна. Зөв дотор бод чадахгүй чадна. Дөрвөн орон таага бүтэн мэднэ. А гэтэл ягаад тэр өөрхөн хүүхдээ тэр сургач чадахгүй байгаа. Ягаад өнөөдөр ийм их агуулгын хосрогдол үүсчихэж байгаа. Ягаад өнөөдөр 3 дахь ангид орчих чаж байгаа хөт уншиж чадахгүй орчих чаж байгаа. Энэ бол нөгөө багш гэдэг оронцай гэдэг бол үнэхээр том юм аа, ахуй юм аа гэдэг нь харж байгаа. А хүнд эрдэн мэдлэгийг яаж өвлүүлдгийг, яаж ин хүндэн мөгдгийг гэдгийг одоо бид нарын нөгөө заах арга зүй ухаан гэдгээр суралцдаг болохос биш хэн дуртай заачдаг юм бэ шүү гэдэг юм гэл ухаарвалсан ийм цаг үе байсан. За, тэгээд онлайн сургалтын үед бол янз янзын асуудал үүсдэг л дээ. Ээж аав нөгөө миний хүүхдийг харахгүй байна, миний хүүхдтэй харилцахгүй байна энэ төр гэл тийм асуудлууд үүсдэг. Явандаа нөгөө нэг багш ч гэсэн за гэрийн ард битгий чимээ гарга үнэхэр чимээ гарч байгаа аль байл микаха гэдэг ч юм ийм шаардлаганд аянда нийцэд ороод ирсэн. Тийм ч учраас одоо бол манайх онлайн хичээл явах хэд ерөөсө 1-р ангийн хүүхд 4 цаг сууж чадна. А 2-4 5-р ангийн хүүхд 6 цаг сууж чадхаар ийм хэмжээнд бол очиж чадсан. Энэ бол нэг талаасаа эцэг их бас хүүхдтэй их ойр болоод ойр дотн харилцаж чадсны бас нэг үр дүн гэж харж байгаа. За, нөгөө талаасаа онлайн хичээл явасны бас нэг давуу тал нь юу гэх зэрэг ээж тухайн багшийн арга барилыг бас мэдж хэлдэг юм байна. За, энэ багш чинь хичээл нэг ингэж заагаад байт юм байна. Би хүүхдтэйг бас ингэж харилцъя гэдэг имийг багш нараас бас мэдэж сурч эхэлсэн бас нэг юм ончлоод эхэлсэн гэж бас ингэж бодож харж байгаа. Өөрөөр хэл тэр хүүхдтэй хэдийгээр ингэж мэдрүүлээд ганцаарчлж чадахгүй байгаа ч гэсэн эцэг ихэд бас багшийг бас мэдрэх арга зүйг нь ойлгох. Үнэхээр багш гэдэг бол ийм хөдөлмөрийн ард гардаг юм байна гэдэг бол ойлголсон ийм ончлоод өнгөрлөл гэж бодож байна л да. Та бас нэг тодорхойлт хэллээ шүү дээ, тэ. Багш гэдэг мэдрэгчлийг тэ хүн болгон чаддаг байсан бол хосрол үүсэхгүй байсан шүү дээ. Тэгэхэд үнэхээр энэ онлайн биш амьд мэдэрч сурвал бас их үр дүн байдаг юм байна. Багш гэдэг хүн ямар их ачаал үүрээд ямар их зүтгэл гаргадгийг эндээс бас ойлгож авлаа гэдэг. Тэгээ үүнтэй холбоотойгоор эцэг сүр боловсролын тухай хүмүүжлийн тухай яриа л да тий. Сүр хүмүүжэл мэдээж эцэг их гэр бүлээс ихтэй. А үүнийг бас илүү төгөлдршүүлж зөв чигтэн чиглүүлж өх салбар ачаал үрж байгаа нь боловсролын салбар. Та үүнтэй холбоотойгоор та бас өөрийнхөө туршлагаасаа хуваалцаач. Ямар үзэл бодол дүгнэлттэй явдаг вэ? Тэгэхээр сургууль гэдэг газар зөвхөн мэдлэг өгөх газар биш. Энэ бол хүнийг хүн болгох газар. Хүн одоо бий болох гэж байна гэсэн үг шүү дээ.
Тэгээ би багш нартаа бас хамгийн их хэлдэг үе өөрсөр чи хичээлийн багш, математикийн багш, биологийн багш гэд бодоод байв биш юм а чи хүний багш юм. Чиний заах чадвар тэр математикийг тэр биологийг нэг л хүн авч байгаа. А тэр хүнд чи яаж өөрийгөө одоо хүний багш гэдэгээр чи ойлгуулах юм бэ гэдэг үг багш нартай ярьдаг. Тэг хэдэн жилийн өмнө надаас нэг өвгөн багш маань а хүүхдүүд чиний хичээл суучаад гарахтаа инеж гинөө эсвэл одоо ямар шиг хүн байна гэдэг. Эхинхэн энийгэд гардаг юм агшаа гэсэн чинь хүүхдүүдэд харахаар хайрч үүрээд ах юм уу уурч үүрээд ах юм гэж асууж ирсэн. Тэгэл зарим үедээ зөв үрдэг шүү дээ. Тэгэл үнэ хэлэл тавьчихгүй бай. Тэгсэн багш чи багш болох болоог байгаа юм байна гэж хэлэхэд нэг нэг тархан дүндрэгэд хатаад авч санагдчихсэн л да. Тэгэхээр өнөөдөр ингээд хүүхдүүдэд хараал мөнхөр хайр хурч чадчихвэл би багш болж байгаа юм байна гэдгээ манай залуу гэсэн бас бодоосоо гэж утдгийг. Энэ нэг зөв юм, энэ нэг юм юм гэж ингэж битгий бодоосоо тэр чинь хүүхэд тэр нь бол одоо бид нар тэр хүүхдийг төлөвшүүлэх хэрэгтэй. Бидний үргэлжлэл аахгүй юу? Цагаансаас ирж байгаа шүү дээ. А гэтэл тэрэн дээр яаж зурх вэ? Яаж сараачих вэ гэдэг нэг талаас багшийн өмнө хөрөдөж байгаа. А нөгөө талаас өнөөдрийн нийгмийн байдлаа ойлгуулад хүмүүсийн стресс бүхэмдэлтэй холбоодуулад хэсэгчүүдээс нэг гэртээ ороод бухимддаг бухимдал нь яг тэр чигээр хүүхдэд очиж буугаад хүүхд сургууль дээр ирэхдээ ингээл өглөө одоо үүтэн цасаар би хүүхдүүдэд хүлээж авах дуртай л да энийгээд орж ирж чинь яаж орж ирж чинь гэл. Тэр ихэвчлэн нөгөө герт нь ажралтай байсан хүүхдүүд өглөө инеж орж ирдэг. А герт нь ямар нэг асуудал гарсан хүүхдүүд тэгээд амтчгүй байдаг л да. Тийм учраас эцэг их багш ер нь хүүхдийн төлөө хамтарсан ажил юм шүү. Хэрвээ та хүүхдийнхээ тойл бай гэж бодож байгаа бол та өөрийгөө л нэг харчих. Тэрэс би одоо энэ дөржиг батыг яаж хүмүүжүүлнэ гэж ээж аваа битгий шаналаасаа гэж бодож байгаа. Таны гаргаж байгаа үйлдэл тэр хүүхдэр тавтагдчих واخгүй л гэж хэлэндээ би бол. Орчин цаг тулгарч байгаа нэг асуудал байгаа. Тэр юу гэхээр дэлхийн бизнесмэнүүд мөн олонч тэлж байгаа л да. Z generation-ийн хүмүүсттэй альбан хаагч залуучуудад менежментийн шин ухаан, шин аргаар хэрэгтэй гэж үзэж байгаа. Тэр нь их цохин. Орчин үеийн хуучнаар бол явахгүй. Тэгвэл үүнтэй адилхан 21-р зууны хүүхдүүдэд мөн сургалтын шин арга барил. Ягаад гэвэл технологи гэдэг зүйл хүчтэй төрөлд орж ирж байгаа учраас. Та бүхэн дээр мэдээж анхаарч байгаа. Та бүхний арга барил юу вэ? Юунд зорж ийн? Чиглэл хэтийн төлөв юунд дээр харж байна? А тэргүй яах вэ? Одоо ер нь зөвхөн бид нар ч хэлдэггүй. Ер нь дэлхийн даяараа энэ дээр бол маш их анхаарч ажиллаж байна. За одоо би түрүүн бас танд хэлжсэн. Ер нь шин арга зүй, шин арга барилаар энэ шин цагийн иргэдийг бэлтгэхгүй болохгүй нэ гэдэг асуудал. Өөрөвлөлт өнгөрсөн хугацаанд 1-2 дугаар аж үйлдвэрийн хувьсгалын үед байсан арга технологиг, арга зүйг ер нь бол пассив буюу одоо нэг идэвхтэй бус тийм ийм арга технологи байсан гэж үзэж байгаа бол одоо бол интерактив буюу нэлийн одоо бүтээлч тийм нэлийн ирч хүчтэй ийм сургалтын арга технологи бид нэ ашиглах шаардлагатай гэдэг. Ийм зүйлүүд маш хүчтэй гарч ирж байна. Тэгэхээр энэ интерактив сургалтын арга зүй гэдэг дээр бол одоо заах арга зүйн асуудлууд бол маш хүчтэй яригдана л да. Одоо багш нарын маань одоо заах арга зүйн асуудлууд яригдчихээн. А сурагчдын маань бас суралцах арга зүйн асуудлууд яригдчихээн. Өнөөдөр бол дэлхийн ертөнцийн маш хурдтай өөрчлөгдөж байна. Альва зүйл маш хурдтай өөрчлөгдөж байна. Өнөөдөр 5G одоо сүлжээ хэл дэлхийг тэр шиг нэг өөрчилж байна шүү дээ. 5G гарч ирснээр өнөөдөр 5G боломж хуучин нөгөө шилэн кабелийн тэр хурдны боломжийг гар утсанд өгчөж байгаа. Тэгээд гар утсанд өгчмгүүд цаавал бүх хүмүүс дээр компьютероос орох гээд компьютероос ачаалах гэдэг шаардлага байхгүй гээд гар утсан дээр бүх юм байж чинь. А гар утс гэлтгүй таблет байна, тий? А ноутбук байна гэхэл ингээл өвчих юм бол олон зүйлүүд дээр энэ маш өндөр хурд бол мэдрэгдээд. Тэгвэл энэ үеийн хүүхдүүд ямар байх хэрэгтэй вэ? Одоо өнөөдөр нөгөө 10 жил сурсан, 10 жилийнхаа боловсрол, нэгтэй сурсан, сургууль сурсан 4 жилийн нэг юм бол 14 жилийн эзэмшсэн мэдлэгээрээ насан туршдаа хоолддог, насан туршдаа тэргийг ашигладаг тэм цаг үе бол өнгөчөөд байгаа юм. Тэгэхээр энэ хүүхдүүд цаашаага өөрийн удирдлагатайгаар өөрөө суралцах чадвар энэ хүүхдүүд хэрэгтэй болж байна. Тэгэхээр суралцах үед суралцна гэдэг нэг зүйл. Эргээгээд сургуулийн зүгээс бол суралцах үед хүүхдийг сургана гэдэг асуудал гарч ирж байгаа. За энэ нь бол ерөөсө дэлхийд яг маш хүчтэй хэрэгдэж байгаа зүйл.
За тэгэхээр тэр булган дээр яг уу түрүүний бид ярьжсэн нөгөө төсөл суурилсан хичээл тий асуудлыг шийдвэрлэхэд асуудалд суурилсан сургалтын арга барил гихмичлэнгийн маш олон төрлийн арга барилуд байна. Энэ арга зүйл бид нар нэвтрүүлээд ажиллаж байна. А дээр нь технологийн иргэн үеийн хүүхдүүдэд бид нар бас технологийн давуу талуудыг ашиглах хэрэгтэй. Одоо бид нар жишээлбэл одоо ухаалаг самбарууд хичээл сургалтанд бол бид нар нэвтрүүлээд ашиглаад явж байна. Тухайн ухаалаг самбарыг ашиглаад одоо жишээл бүх самбар дээр хийгддэг нөгөө шохой самбар дээр хийгддэг бүхэл үйлдэлүүдийг ухаалаг самбар дээр хийж байна. Дээр нь тэрнийгээ интерактив хэлбэрт оруулаад тэндээсээ самбар дээрээ нөгөө слайдуудаа дуудаж оруулж ирж байна. Зургуудаа дуудаж оруулж ирж байна. Газрын зураг нөгөө химийн томьёо бүхэл зүйлүүдэд бид нар дуудаж оруулж ирж байна. Эргээгээд лабораторийн түвшинд хийдэг туршилтыг одоо самбар дээр интерактив хэлбэрээр буюу одоо компьютер технологи ашигласан хэлбэрээр туршилтуудыг хийж явуулж болж байна. Яа одоо энэ бүхэл одоо ухаалаг технологиудыг бас давхар бид нар сургалтандаа хэрэгжүүлж байна. Ингэж вэж технологитой харилцах тэр хүүхдүүд бид нар тухайн хүүхдүүдийн бодол сэтгэлгээ тэр сонирхлыг нь өдөөсөн арга хэлбэрээр тэрнийг илүүх дэмжсэн байдлаар сургалтуудаа явуулж байгаа юм л да. За ингээд одоо чинь тухайлбал одоо манай дээр гадаад хэлний сургалтууд бол маш их түлхүү ордог. Англи хэл орж байна, Япон хэл орж байна, Хятад хэл орж байна. За Япон хэлний тал дээр л гэхэд бид нар Японы Nippon Academy гэдэг ийм Япон хэлний сургуультай хамтраад тэдний гаргаж ирсэн Moody гэж одоо энэ дижитал сургалтын арга зүйн нэг технологи байна. Тэр технологи одоо бид сургууль дээр бол нэвтрүүлээд ажиллаж байна. За тэр бол ер нь Япон хэлний сургалтын одоо хамгийн сүүлийн үеийн дэвшилтэт технологийн одоо цаа харах зүйн технологи юм л да. Тэгээ тэрнийг одоо дилэгц ашиглаад дилэгцэн дээр дилэгцээ одоо 3 вакц байхтай тэр дилэгцэн дээрээ Япон хэлнийхаа хэлний боловсролыг олгох энэ зүйлүүдийг хийж байна. Яг тухайн технологи ашиглаад Японоос жишээлбэл багш нар цахим хэлбэрээр бидэнтэй шууд холбогдоод тэр хичээлүүдийг явуулах жишээтэй. Энэ боломжууд нь бүгдээр ингэж нэгдэж өвччих. Өнөөдөр бол ялангуяа сая ковидын үед, цар тахлын үед бол цахим хичээл гэдэг зүйл бид нар хүссэн ч, эс хүссэн ч улс орон даяараа, дэлхийн даяараа тодорхой хэмжээнд шилжилт бол хийлээ л дээ. Одоо энэ шилжилт бидэнд нэг талаараа хүндрэл байсан. Нэг талаараа энэ бол маш олон хүндрэл бэрхшээлүүдийг бидэнд авчирч, бидэнд урд нь үзээгүй, хийж сураагүй тэр ур чадварт багш нар, сургууль, сурагчид бүгдээрээ одоо тэрийг суралцах шаардлага гарсан. Эргээгээ сөрөг нөлөөнүүд маш их байсан л та. Гэхдээ давуу талууд бас байсан. Сайн талууд бас байна. Өнөөдөр хүссэн ч хүсээгүй ч тэр 20 жил самбар дээр ажилчсан багш компьютерийн дэлгэцийн ардалд суугаад цахим дижитал технологиг ашиглаад хүүхдүүдтэй сургалтаа яаж сонирхолтой орох вэ? Яаж тухайн хүүхдэд мэдлэгийг дамжуулж өгөх вэ? Тухайн хүүхдийн оролцоог яаж хангах вэ? Энэ дэр тоцоогоочлах чинь. Иргэгээд урд нь бол тэрнээс өмнө бол одоо бид нар хүчилдэг байлаа шүү дээ. За багш нар минь одоо ингэгээд ухаа судлаад ингэ тэгээд за надад чи одоо яадаг вүлээ ийдэг вүлээ одоо ахмад багш нарын хувьд бол тиймэрхүү зүйлүүд бол нэлээд анзаргачихсан. А гэтэл өнөөдөр нөгөө цахим хичээлийн дараа нөгөө асуудлууд арилжиж байгаа. Тэ? Нөгөө цахим Монгол нөгөө дижитал шилжилт гэдэг чинь одоо боловсралд бол маш хүчтэй орж иж штэ. За зөвхөн одоо энэ ковид бол одоо түлхэц болж өгсөн болохоос биш. Энэ бол хийдэггүй зүйл биш л дээ. За одоо тэр тэнчээс сурсан зүйлүүдээ бид танхимын сургалтанд нэвтрүүлэхээр ажиллаж байгаа гэсэн үг. Өнөөдөр Японочдтой тэр тал дээр ажиллаж байгаа бол маргааш бид яг тэр арга туршлагаа Америктэй, Ютэй, Канадуудтай, Австралчуудтай, Хятадуудтай хамтраад хийх бүрэн болцоо бүгдээрээ нэгдээд өччихөж байгаа. За яг бид нар одоо бас сарын өмнө
жишээлбэл нэцэгчүүдэд зориулад Америкийн Васач Академи гэж одоо энэ битэртэ амтардаг нэг сургуульд тэр тэдний менежертэй онлайн хурал конференц хийгээд ингээд явахад эцэгчүүд сурагчд маань бол ямар ч асуудал бүтэнд оролцож сурцсан байх жишээтэй. Гэхмэчлэнгийн маш олон зүйлүүд бол гарч иж байна л да. Та түрүүн бас нөгөө Японтай хамтарч ажиллаж байгаа хэллээ. Яг энэ дашнд бас энийг асуухгүй орхиж болохгүй юм. Эцэгчүүд ч чухал, хүүхдүүд ч чухал. Хамтын ажиллагаа гадаад харилцаа. Тэгэхээр танад ямар байгууллагатай, ямар тэ гадаадын сургуулиудтай хамтарч төсөл хөтөлбөр хамгийн гол нь тэ хэрэгжүүлж байна. Үүний үр дүн өгөөж та хүм бас нэтэ урдчсан байлаа харцсан л байгаа. Тийм ээ тийм. Тэгэхээр 21-р зууны одоо иргэдийг бэлтгэхэд одоо энэ сургах арга технологи, боловсролын энэ арга технологи, энэ бүх хилцүүлүүд төр бол дэлхийд одоо энэ барууны ертөнцийн ширдэг энэ улс орнууд бол маш урд, маш хүчтэй, маш өндөр түвшинд явж байна л та. Одоо Америк, Англи, Япон гих зэрэг. Тэгэхээр одоо бид нар одоо жишээлбэл манай сургуульд бол Кембриж хөтөлбөрийг бид хэрэгжүүлдэг. Дунд ахлах ангид. За баг сургуультаа бол бид нар үндэсний сүм хөтөлбөрийг суур болгоод дээр нь Кембрижийн хичээлүүдээс бас орж ивж байна. Баг сургуулийн хувьд бол бид нар үндэсний сүм хөтөлбөр дээр маш их ачаалт бүгдлээ. Яг тэр энэ хүмүүс үндэсний хэл соёл тэр бүх хэлцүүдтэй эзэмших ёстой. Энэ дээр бол манай үндэсний цөм хөтөлбөр бол ер нь их сайн суурийг тавьж өгдөг. Бас дандаа Монгол хэрэл дандаа ингээд муу байд юм биш шүү дээ. Үнэхээр манай боловсролын яам болон манай салбарын хүмүүс бол маш үр өгөөжтэй сайн ажиллаж байгаа. Үнийг дурдах хэвээр. Алтан оноо зөв мэдээж байга л да. Тэр болгоны яриад яг уу. Тэр суур тэр боловсролыг Монгол тэр одоо хөрс сууриа маш сайн тавьж өгöd дунд ангиас буюу 6 дугаар ангиас нэхлүүлээд бид нар Кембриж юм буюу дэлхийн одоо хамгийн шилдэг гэж тооцогдож байгаа энэ хөтөлбөрөөр бид нар хичээлж байна. Энэ Кембрижийн хөтөлбөрөөр дэлхийн 160 улсын 10,000 сургууль хичээлдэг. Одоо дэлхийн хамгийн өргөн цар хүрээтэй тэр хөтөлбөр байхгүй юу? Энэ бол дэлхийн олон улсын тэм ерхий боловсролын сургууль хэрэгжиж байгаа олон улсын нэлээд олон хөтөлбөрүүд би. За одоо яг голлон хэрэглэгддэг гэх юм бол Кембриж хөтөлбөр байна, IB хөтөлбөр байна, AP хөтөлбөр байна гэдэг ч юм уу тийм. Гэтэл IB хөтөлбөр гэхэд дэлхийд даяар 3,000 орчим сургууль хэрэглэгддэг ч гэдэг юм уу тийм. Гэтэл Кембриж хөтөлбөр маань дэлхийн 10,000 сургуульд хэрэглэгдэж байна. Дээр нь Кембрижийн хөтөлбөрөөр хичээллээд Кембрижийн одоо хамгийн сүүлийн шатны гэдэг юм уу AS төвшний шалгалтуудыг амжилттай өгсөн сурагчдад дэлхийн маш олон ихтэй сургуулиуд ер нь тэргүүлэх одоо 100 ихтэй сургуулиудын дийлэнх нь шүү. Ер нь маш өндөр хувийн тэтгэл болгодог. Яа гэвэл тэр боловсролын системд нь итгэж байна. Тэгээд шалгалтын үр дүнд нь бол итгэж байна. Тэр бол Кембриж гэдэг бол та мэдчихсэн шүү дэлхийн одоо номер 1 сургуулиудын нэг шүү дээ. Тэдний боловсруулсан 150 жилийн түүхтэй тэр хөтөлбөрөөр бид хичээлж байна. Одоо ICSE гэдэг хөтөлбөр гэхэд 1984 оноос хэрэгжиж эхэлсэн байх жишээтэй, боловсруулагдаад хэрэгжиж эхэлсэн байх жишээтэй. Тэдний тэргээр бид одоо хичээлээд одоо ингээд энэ хавар бол манай олон хүмүүс чекпоинт болон ICSE-ийн шалгалтууд юу бол олон улсын шалгалтууд бол өгөхөөр одоо бэлтж байна. За дээр нь Кембрижийн хөтөлбөр бол манай үндсэн хөтөлбөрт орж ирдэг бол бид нар бас Америкийн нэгдсэн улсын Юта мужид байрлах Васач Академи гэж энэ сургуультай хамтран ажилладаг. Тэгээд Васач Академийн Академитэй Монгол улс одоо Монгол улсаас анх одоо манайх хамтран ажиллаад өнгөрсөн жил бид нар анхлах төсөлтэй хийсэн. За энд яа гэхээр ахлах сургуулийн одоо бордын сургууль юм аа л ахлах сургуулийн тэдний хөтөлбөрийн дагуу манай сурагчид суралцаад төгсөхдөө Америкаас одоо Васач Академийн ахлах сургуулийн гэрчлэгийг авдаг. Дээр нь Монгол сурсан ерөнхий боловсролын гэрчлэгийг бас амт авдаг. Хос гэрчлэгтэй гэсэн үг. Тэр өнгөрсөн жил бидний хувьд бол бас их сайхан үйл явдал бол бас тэр маань Васач Академийнхаа анхны төгсөлтийг нь хийгээд
анх удаа Монголд анх удаа нэг Америк хаалт сургуулийн дипломыг энд гартуулж ирсэн шүү дээ. Тэр үнэхээр сайхан мэдрэмж үлээ. За энэ маань зөвхөн хэлбэр төдий зөвхөн юу гэхээс илүүтэй васаж гэдэг юм маань бас энэ орчин үеийн энэ 21-р зууны эрэгтэй бэлтгэхэд нэлээд урагштай агцтай явж байгаа тэргүүлэг шугамд явж байгаа бас боловсрал институцийн нэг байхгүй Америкт ер нь борд сургууль дотроо болуулна за ер нь номер 1-т чагсч явдаг ийм сургууль юм байна. Тэгэхээр бид нар бас тэр сургуулийн хөтөлбөрийг их орондоо нэвтрүүлээд хэрэгжүүлээд явж байна. За тэр нь одоо би түрүүн хэлсэн энэ Япончуудтай Японы Нипоник тимтэй хамтраад бас ингэж ажиллаад явж байна. За ингээд хятадудтай бас бид нар хамтарч ажиллаж байна. За солонгостой бас хамтарч ажиллаж байна. Гэхмэчлэнг ингээд ер нь хамтын ажиллагаанууд бол явагдаж байгаа. А яагаад ингээд янз янзын газруудтай хамтраад ажиллаад байна? Бид нар тэтнээс суралцж байгаа. Дэлхийн тэргүүн шугамд явж байгаа тэр хүмүүстэй бид нар хамтран ажиллаж тэдний ноу хауг бид нар суралцж тэр ноу хау Монголд нэвтрүүлснээр дэлхийд манлайлах монгол хэрэгтэй бид нар бэлтгэхээр ажиллаж байгаа. За ингээд боловсролын салбарт хүчин зүтгэж хүүхд залуучдынхаа боловсролыг анхаарлж цаг наргүй ажиллаж байгаа танд баярлалаа. Цаг гаргаж ярилцлага өгсөнд таалагч байна. Ингээд таны ажил амжилт хүсье. За баярлалаа. Монгол хэмээх тусгаар тогтносон улсын судсан бид мөн мөнэн үний юм бол монголоог их үзлийг түгээн дэлгэрүүлэх нь бидний дээд үүрэг. Эх орноо таник тодорхойлооч. Түүхээ бодсон чиг зардах гэтэр нь юу? Хятад руу. Малчтай амьдрал маш хүндэрч байгаа нэг нүдэн дээр харагдчихсан. Эх орноо боос ой шатахгүй байна гэж тий. Эх орноосоо бид нар хизээч авахгүй. Ижидээ яаж хандна? Тэр чинь л эх орон. Монгол хүн араатантай зов амьдарч байгаагүй. Шавж гэдгийг шавж болгоод ингээд нэргүй хин хийсэнд олдохгүй. Баян хүн гэдэг бол байгаль амьдрал сэтгэл хангалуун баян хүн гэж. Эх орноч үйлчил өнөө цагт хөндлөн утга. Тэгвэл үүнийг ирээдүйн цагт тэгш утга болгох нь нэвтрүүлгийн туйлын зорилго.